Зээ хүний хүүгийн хийморь дэлгэрч бүдэрсэн хайрхан хүнтэй дэлтэй цуутудан дэлхийд өвгөлдөг нутаг. Зээ баян хүн бууж баймаар, баатар хүн сууж баймаар, бурхан булчин заларч баймаар, богд эзэн заларч баймаар, баян сайхан хангай байна. Зээ түшээ таны хагас, цэцэн ханы хэсэг, ачит хүний хөшөө, итэвэдийн хөшөө, боржигон цэцэн вангийн хошуудаас бүрэлдэж тогтоод ардын засгийн үеийн 18 аймгийн нэгэн болж ар Монголын хангай гавийн бүсэн болж бадарч унтсан түүхтэй багтаж матсан гавьяатай бидний алтан өлгийг чинь бодит дүүрэн намдартай байна. Зээ есөн эрднээрээ туяарсан ертөнцийн сайхан цогцолсон юмбүүдэрсэн улсан дээр нь ерөөл хувьтай байгуулж яваа сайд нарын зөвлөлийн шийдвэрийн дагуу Шарангат нэртэй аймгийг маршал чой болсон малчин пулцаг нарын машид таалсан газар зоогийн караваны буусан дээр нь зөөж ацрааж буулгаснаас нь хойш дорнын тооллын далны гэдэг дунд говийн ойлжээ. Зээ атраа тухайг үүрийг эзэг нэгэн тогтсон ар зоогийн улсуудаар ая таалан ундаасан алас овгой олгойн говиос намны усаан татсан гэдэг өвөн сөвөн дэнжүүдийг өвчтөө хуйгалсан өглөө орой наранд нөнгө чимгэн тутарсан атраа тухайг үүрийг эзэг нэгэн тогтсон ар сайхан аршаан тунгалаг улсуудаар аятай таалан ундаасан өндөр барилгууд нь ярайсан өргөн гудамжууд нь зэлийсэн өнгөрийн хувцастай өнөр одон сүлжилдсэн өндөр нам хаазалсан өөрөө явдаг техникүүд нь өөдөөс өргөө зөрчилдсөн баруун зүүн талаар нь лаагарсан байх юм байна. Боржингон айраг дэнж мандалга бас тусгай хаяг хадсан байх юм байна. Өнгийн барилгын яриаж өргөө гэрдэн чимгэлж өссөн төрсөн энэ сайхан амьдарч амьдрал ингээ буцалж байх юм. 18 аймаг дээр даяар удан жаргалтай даймаа сайхан амьдарч байх юм. Маргад эрдний туяатай мандал говийн хотог үр хүүхдээ өсгсөн тайван нинжин сэтгэл үлдээж хочтон загсан гүн хүндтэй итгэл орчлон дэлхийд гайхуулах омог вардан заншил одоо ч гэсэн Монгол гэсэн бидний сайхан нэр төр байна. Түмэн олныхон данд урсгал болсон түшээ таныхан бүгдээрээ мандал хотынхаа маргад эрдийн зулаа дээр маш сайхан хөгжиж байхын сайн сайхан өрөөлийг саатуулан дэвшүүлэн мөрье.